За сайн байцгаана уу? Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За дөвшөөгийн подкаст Мөгитөгөө ярилцахаар бэлэн болоод байна. За өмнө нь Мөгитөр бол кино урлагийн талаар тэр дундаа бол Монголын кино урлагийн талаар бас жоох улс төрдсөн маркта ярьсан болоод өнөөдөр бас нэг арай өөр сэдвэр ярих гэж бодож байна. За сайн уу Мөги? За сайн уу. Дахиад улс төрлөө орчих уу? За тэгэхээр за амьдрал юу нэр байна? За Монголд амьдрал хэрэг вэ? Өнөөдөр би бас чамтай нэг жоохон Монголын нийгмийн талаар тэр дундаа манай Монголын нийгэм одоо манай мөгөч өөрөө залуу хүн шүү дээ тий. Манай Монгол одоо залуу гэр бүлд хэр ээлтэй нийгэм байна вэ? Өнөөдөр 2018 оны байдлаар манай Монголын нийгэм. Энийг нэг чин үнэнчээр шударгаар нэг хэлээч. За урд нь бол одоо улс төртөө жоох орсон гэсэн. Одоо энэ бол бас тэгэхээр аанал улс төр ярих гэдэг шүү дээ. Нөгөө нийгэм бас их сонин. За нэг юм шиг юм нээлттэй юм шиг мөртлөө. Бүх юм амар боломжтой юм шиг мөртлөө бас худлаа. За. Яагаад худлаа болчих вэ? Ер нь бол яг нөө доктор гарааны бизнес эхэлж байгаа хүмүүс мөмөсд бол бас тийм юу биш бас байдаг юм шиг санагддаг шүү дээ. Би ч ер нь гэдэг бизнесийн салбар руу нэх яг түр яахгүй. Найз нөхдийнхөө бизнесийг явуулж яхад нь харахад одоо улс төр гэдэг юм заавал нэг ороод тогххой. Одоо холилдоод зүтдэг тий. Тэр нөө зүгээр чөлөөтэй бизнес эрхлүүлчихгүй тий. Яг нөө залуучууд гээл тэнгуүч одоо ягаад залуучууд ээлтэй биш вэ гэдэг тэнгуүшүүд яг энэ бизнесийн салбар руу ярьж байгаа л да. Хүн болгон одоо өөрийн гэсэн бас бизнестэй болохыг бас боддог тий. Одоо давхар ажлынхаа хажуугар ч юм уу. Тэгээ тэнгуүт тэр нь одоо ингээ заавал за одоо нэг тендерт орохд бол танилттай байх. За одоо ер нь бол заавал танил тэр нам юм ер нь бас жоохон нөлөөлдөг байхгүй. Альва бизнест те. Тэр одоо цэнхэр нь гарчвал за одоо улаан жоохон ажил жоохон муутай болдог ч юм уу. Нэг иймэрхүү юм байд тий харагддээ. А тэгтээ бол жоохон яривал бараан л болчихгүй танил та ер нь. Би хамгийн гол нь чамаас нөө давчхан бөгөөд маш тодорхой яг үнний хэлээчээ тий. А миний найз болохоор нийгмийн яг ингээд бизнес гэдэг салбараар нь сугалж аваад ярих гэдэг юм л та тий. Хамгийн гол нь яг залуу гэр бүл хэр ээлтэй байна вэ? Хэр дэмжиж байна вэ? Залуу гэр бүлийг өнөөдөр манай 2018 оны нийгэм одоо нийгмийн байдал маань. За хэцүү дээ ер нь. Тий. Ер нь үнний хэлэхэд бол зүгээр л хэцүү тий. Юу нь хэцүү байгаа юм бэ? За залуучууд одоо ажлын байр одоо бас асуудалтай шүү дээ. За. Яагаад гадагшаа яваад байна? Тэ? Тэгэл залуу гэр бүл одоо ингээд байхад цалингийн асуудал гэл байна. Цалин баг байна. Цалин багтай мэдээ залуучууд яг л одоо за зарим нэг нь бол яг ууяж аав нь байр маяг ингээд аваа л бол орчих واخ. Зарим нэг нь бол яг өөрөө ингээд байр маяртай нэтрэ болно гэл тэ нэг өрнөс өрний хооронд л байдаг واخ. Дарамттай айгу. Тэгэл нэг өртөө байна гэдэг чинь хүү. Тэгээ лизинг гэл ер нь баргалж үргүү лизинггүй тийм залуу гэрэл байгаа мó. Яг хүү мөн баг боломжтой байранд гэсэн айгүй асар баг хүүтэй машин ч юм уу тэгээд одоо ажлын байр хангалттай цалин жоохон гайгүй те. Залуучтай тэр тал дээр илүү жоохон дэмжмээр юм шиг. За чамд гаргалгаа юу вэ? Гэ гаргалгаа бол яг хэвтэ одоо залуу хүнд одоо ямар барьцсан байх хэвтэ тийм эсвэл тэнгуут нь одоо гоё яг зөв ажлын байрыг нь бий болгоод ажлын байртаа болонгуут нь тэр зээл мэлийн аягүй баг хүүтэйгэр те өөх юм бол одоо энэ олон орон сууцрад гэдэг хэвлэн одоо ингээл хоосон байгаад тийш бас зарим нэг нь хүмүүс авч чадахгүй байх те тэгэл одоо яг ээлтэйгүүл бас хэцүү шүү ер нь. Яг Улаанбаатарын хувьд бол бас жоохон тийм. Хөдөө орон нутаг. Манай өмгч өөрөө Эрдэнтийхтэй. Эрдэнтед юу байдал ямар вэ? Эрдэнт одоо муу ялгаагүй шүү дээ. Эрдэнт ч одоо 100 гаруй мянган амтай болцсон. За. Тэгээд 50 мянган одоо ажилтан л одоо гоокт ажиллаа шүү дээ. За, бусд нь тэгээд хуваараа бизнес, төрийн алба энэ тэр хувийн гээл те. Гэхдээ Эрдэнт толнот ер нь бол харьцсангуй бас нот жижиг газар нутгийн хөвд ч гэсэн жижиг гэнэ тайван л да.
Би очихоор бол яг их тайван гоё санагдтыг. Ер нь залуучуудаас яг ажлын байр нь би болчихвол айгүй амар хотс штэ. Сургууль цэцэрлэг гээд амар ингээд нөт очролоод байхгүй. Тэ? Бас сургууль цэцэрлэг нь бол хангалттай. За тэгээд утаа өнөр нь бас гайгүй гэдэг ч юм. Одоо энэ таатай нийгэм гэдэг ч юм би бол бодоод байгаа штэ. Одоо утаа бол энэ бас таагүй нийгмийг л өгч байгаа байхгүй. Тэ? Тэгэл утаатай юм дээр залуучууд ингээл за зарим гэр оролд амьдрэх ч юм уу зарим нь одоо яг утаатай байранд байгаа гэсэн утаанд хордол явж шүү дээ. Энэ бол тийм таатай орчин гэж ойлгохгүй байх шүү дээ. За тэгэхээр за Улаанбаатар хотын хувьд бол нэг юм байна. Аа тэгэхээр одоо гадаадд бас одоо дэлхийгээр таран бас яг бидний үеийн залуучууд за тэгээд доод үеийн одоо өсөж яваа яг ид хийж бүтээх насан дээр байгаа бас монгол залуучууд ихэр байна тий. Тэгэхээр тэр залуучууд бол бас сонсож байгаа. Тэгэхээр тэр залуучуудад хандаа чи бас яг юу гэж хэлэх вэ? Өнөөдрийнхөө нийгэмтэйгээ холбоотч гэдэг юм уу тий? Өөрийнхөө. Гэхдээ тэд нар бол би бол одоо манай найз нөхөд одоо ах дүү нар ч юм уу тий? Гадаад байна. За. Тэгээ одоо яг одоо энд ч хэрвээ байгаад яг ингээ зүв одоо юу гин ажлын тэр цалин байх юм бол оюуны потенциалтай хүмүүс нь бас гадагш авчиад байгаа хэрэг. Оюуны потенциалтай ихтэй сургалт өгсөн, мастер хамгаалсан нөхдүүд гадаад яг ингээ хар бор ажил хийгээд амьдаад тань л. Тэгэхдээ тэнд чинь гадаад таат нөхцөл нь их байна. Тэ цалин өндөр байна, ажлын цаг нь байна, хүнийг үнэлж чадчихна, үнэлэмж нь өндөр байна. За тэр хүүхдүүд одоо гэр бүл болоод үр хүүхдүүд айгүй таатай орчин байгаад байгаа хэрэг. Гол асуудал ерөөсөө л одоо үр хүүхдийн л юм байгаа байхгүй үр хүүхд. За залуу одоо залуу гэр бүл эхнэр нөхөр бол яг хаач амьдрын шүү дээ. Одоо нөгөө хуучны ярддаг шиг нэг цагаан орон дээр те. Тэгэл нэг чимдантай байх тэгэл амьдрал явах яваад байхгүй. Хамгийн гол нь үр хүүхдтэй бол үр хүүхдтэй болонгуут. Тэр хүүхдийн цэцэрлэг сургууль нь ойр байх. За тэгээд аюулгүй санаа зовлтгүй байх те. Одоо ч юм бол аюултаас хүүхд тулгаалж ийн л гэн. Тэгэх муу юм нь бол бас их байна л да. Гэхдээ тэгэд энэ хотхнуудыг бас ингээд бариад ангуут зарим хотхнууд нь их боломж. Сургуул нь байна, цэцэрлэг нь байна. Тэгээд хүүхдүүд тоглож моглох таатай орчингууд нь бүрдсэн. Одоо бас нөө сүүлийн үеийн одоо хотхон одоо нэг гардэн те. Итэр нь бол аягүй дайжгүй. Ер нь бол маш их одоо амьдрахад бол таатай. За тэгээд нөө таатайгаасаа таагүй юм их болчиход байгаа хэрэггүй. Одоо гэр ороол гээл. Асар их гэр ороол шүү дээ. Ер нь одоо зөвхөн Улаанбаатар гэхгүй те бус аймгийн аймгийн одоо төвд гэр орол них байдаг те гэр орол байна гэдэг чинь тэгэл нөт хүүхдүүд чинь сургууль цэцэрлэг нь жоохон зайтай болно. За тэгээд дээрэс нь одоо байр гэр орол ирчих нь бас лондоо штт те. За тэгэхээр манай одоо за түрүү нөө юуны подкаст ихэнд бол мөг хэлсэн шүү дээ. Таагүй орчин байна, залуу гэр бүл дэмжихгүй байна. Нэг л одоо болчихгүй байна гэдгийгсэн шүү дээ, тий. Гадаад л явж ш, дандаа залуучууд гадаад явж байгаа хөөхгүй. Яа ингээл янгут харангут ихэнх залууч дандаа миний үеийн, миний жоон дээшээ тэгэл доош ерөөс дандаа гадаад байгаа хөөхгүй. Тэгэл амьдэрж, тэнчээ амьдэрж, ягаад амьдэрч нэг тэнчээ амьдраад давхар одоо хамаатан сатанда мөнгө явуулдаг. За тэнчэнэ одоо байгаад байр орон сууцны мөнгө хийж гэн тэ. За нилээ удангуут одоо хүүхд мөхдүүдээ бас сургуул соёлд бас оруулах юм бас хил устай болгох чи эрдэн мэдлэгтэй болгох чи гэд ингэж ажилладаг байгаа байхгүй. Тэнгүүт хэрвээ энэ одоо тэр нөө амьдрах таатай орчин буюу залуу гэр бүлээ тэ одоо байрны орон сууцны асуудал одоо тэгэл уг нь хийж байгаа юу огт хийгээгүй ш хийгээл байгаа юм байна л дээ. Тэгээ нэг бодтой нэг яг төслүүд ингээд амжилттай ингээд хийгээд байгаа. Гэхдээ тэр нь болохоор дундуураа ингээд нөт ажиллана дандаа таслагддаг. За одоо нөө хоёр намаараа ялгаа тэ ажлын зогсооддаг. Мэдээж нэг юм чинь одоо нэг 2-3 жилийн дотор ч юм уу 4 жилийн дотор ингээд амжилттай бий болох ш байхгүй шүү дээ. Одоо ер нь бол Монгол улсын хөгжил одоо энэ бүр суураас энэ боловсролоос л эхлэмэр юм шиг санагдаад байна. Тэгжиж одоо яг энэ бүр багаас нь одоо 2010 2010
8 онд төрсэн бүх хүүхдүүдийн боловсролыг тэ зэсэрлийн боловсролыг гоё шинжилээд ингээд нэгжиж нэг үеийн одоо ингэж бүр сайн бэлдчихэж гоё өөрчлөлт орох гэж байсан гэдэг байхгүй. Тэгэхгүйгээр одоо ингээд яг нэг хідэн одоо улс төр одоо яг зарим одоо сайн төслүүдийг эрх ашигын төлөө мөнгөний төлөө ингэж үгүй хийгээд байгаа. За. Тэ? Үгүй хийж ийн одоо тэгэл зөндөл асуудал байна л да яг яах юм бэ? Тэр дээрэл ухраа болохгүй юм л да. Аа. Дээрээ ухраа болохгүй доот нь гүдэл болохгүй гэдэг шиг тэгээд. Аа. Наад бол одоогийн залуучууд бас зарим яг хилэмтэд явж байна шүү дээ. Таатай орчин ч тэгээд яг гэхдээ хөөх юм дээр бор зүрхээрээ те. Яг зүтгэл за болгондоо энэ тэрэгэл яг айсараа тэгэл татвараа төлөөлнгөл явчлах байхгүй. Манай за нийгэмд бас нэг зарим нэг залуучууд одоо орк гэсэн нэр аваад байгаа шүү дээ. Энэ маань одоо хэрвээ орчуулж одоо ойлгуулах юм бол бас нэг соёлгүй бүдүүлэг гэсэн одоо ухагт хүн цаана яваадах шүү гэх юм. Тэгээ н орк гэдэг үгний ард. Тэгэхээр тэр орк гэдэг англид ороод байгаа тэр залуучуудыг тэр соёлгүй тэр бүдүүлэг залуучуудыг ер нь чиний бодлоор яавал соёлжиж яавал одоо тэр одоо яг жинхэнэ хотын төлөвссөн одоо тий соёлт нийгмийн хүн болох вэ чиний бодлоор тий. Тэгээ нэгдүгээр нь бол хууны ухамсар уу боловсролт нь их нөлөөтэй. Боловсролт хамгийн их чухал нөлөөтэй. 10 жил байна уу тий цэцэрлэг байна уу ихтэй сургууль байна уу энэ хамгийн их чухал. Боловсролт дээр бол тун чиг их асуудал тавих хэрэгтэй. Хоёрдугаарт энэ дөрөн журам гэдгийг бол яг зөв гаргаад ирээдүйдээ гаргаад тэрийг ягштал биелүүлж болж байгаа хөөхгүй. Одоо тамхихгүй болсон шүү дээ. Дотор гадна тамхитдгаа болсон хүмүүстэй нэг тамхины сэтгэр татдаг болсон. Ингээд хөвсчихэж байгаа хөөхгүй. Хийж чадчих байгаа хөөхгүй. Тэгэхээр энэ дөрөн журмыг бол зөв гаргаж хэрэгтэй хөөхгүй. Тэгээ одоо та бүхэн бол гадуур бизнес ха болоо. Нусрын хайха болоо. Торгуултай гэдэг ч юм уу те. А дээрэс нь одоо энэ ийм дүрм журма гаргаал нэг ингээл яачих юм бол манайхан ч бас тийм одоо юу хүмүүс биш шүү дээ бүр ингээд зөрүүд ч юм уу те. Зайдгаалтсан хүмүүс шүү дээ. Тэгэл дорхноо төр хувь одоо автобус ингээл карттай болчлоо. Урдуур ороод хойгороо буудаг болчлоо. Урд нь бол хойгороо ханаад урдуур буудагсан эсэргээр нь нийтгсэн бохоо. Одоо ингээл хөвсцэн. Одоо бол мөнгөтэй хүмүүс автобус суухгүй шүү дээ. Карттай хүмүүс автобус суух. Тэгээ карта цэнгэлээд мэддэг болцоо. Тэгээ ямар ч асуудал байхгүй нэг дорхно яасч байгаа хөх. Тэгэл энэ соёлыг одоо бос улсын соёлыг маш хурдан түргэн оруулж хэвшүүлмээр байгаа хөх. Тэгэхгүй ингээд заавал ингэж удаад тах шаардлага байд юм. Манайхан мэдчихэж байгаа шүү дээ. Одоо энэ төрийн албаа хаагч ч юм уу одоо ингээд бизнес эрхлэгч ч юм уу ингээд янз бүрийн хүмүүс одоо манайхан бол гадагшаа сайн явдаг шүү дээ. Гүү гүү гадаад байгаа тэр соёлыг яг яавал өнөөдрийн Монголын хөрсөн дэр тэ чиний бодлоор энэ улсуудад ингээд бүр гээ хоногшууж одоо үлдээх вэ. За чиний төрөний хэлдэг бол боловсрлоос нь тэр доороос нь эхлэх нь зөв тий. А тэгтээ тэр доороос нь эхлүүлэх тэр одоо тэр боловсролт нь зааж өгж байгаа багш нар чи өөрсдөө бас тий. Одоо бас яг тэрийг бас сайн мэдж гин үгүй юу гэдэг бас байгаад байгаа шүү дээ тий. Тэгэхээр харин чиний бодлоор чиний гой гаргалгаа хэлээч л гэж би чамаас нэхэд байгаа байхгүй. Одоо наач бүр аюу тийм том асуулт асуучихлаа. Гэхдээ одоо энэ гадны соёлыг бол одоо жишээ нь одоо энэ битэрийн яриад байгаа мөрөөдөд байгаа тэр гадны соёл гэдэг юм манай Монголд байгаагүй зүйл биш байгаа тоххой. Тэ? Социализмын үед манай ээж аавыг бид нар шиг юм залуу байх үед бол бүгд аюугаа соёлтой байсан. Бүгд нийтээрээ тэ би бинэ хүндэлдэг, би бинэ тэ хайрладаг. Ямарваа нэгэн асуудал гарахаар тий ингээд зөвөөр шийддэг тийм байсан тий. Одоо энэ байдал алдагдчихад байгаа байхгүй. Тэгэхээр чиний бодлоор яавал эргээгээ тэр за социализмыг татаж ирэх нь ч одоо хайшин юм тий. Яавал одоо бид соёлт нийгэм, соёлт ардчилсан нийгэм, соёлтой залуучууд болох вэ? Нэг юм жухлын дараалал гэж байна. За. Одоо хэрэггүй юм төрүүлж хэрэггүй. Хамгийн чухал юмнуудаа ингээд те хийгээ дараад нэнийг хийн энийг хийн гэдэг. Жишээ нь одоо манайх бол одоо юу л бол онгоц л одоо ингээд бас айгүй чихэж ордог. Нэг онгоцсон суухч шүү дээ. Нөө очролч чадахгүй шүү дээ. Жагсаад ингээд явж. Тихгүй ингээд дайрдаг. Ер нь очр гэдэг ер нь бол ерөөсөө л цэвэр соёл واخхой. Дадал واخхой. Тэгэхээр эн чин дадлыг чин
шууд одоо төвшин байраа одоо ингэж шүү заа. Одоо чи банк такси өрөх яах та таксигаа ингэж яагаад такси гэж дуудаад гараа өргөн шүү. Гэдэг ч юм би зааж өгөхгүй байхгүй. Шууд зааж өгөх. Тэгэхээр энийг ерөөс багасна. Хевсэл болгоно. Яг ингэж соёлжуулна, дүрм журмтай болгоно гэдэг бол ерөөсө багасна л гэж бодож. Тэгэл нөгөө л асуултанд орох гэдэг юм л. Боловсрол ерөөсөө л багаас нь ингэх бол ингэж болохгүй багаас нь одоо ийм байх ёстой бид нэр эхлээд хүн гэдэг имийг хамгийн түрүүнд тавих ёстой энэ настай хүн байна уу хүүхэд байна уу биш те хүн гэдэг талаас харьцаж хүндэх хэрэгтэй манайх ч уг нь гоё штэ яг ахмдуудаа айгүй хүндэлдэг өөрөөс ах настай хүмүүсийг хүндэлдэг те тэгэл бүр жоохон дүү хүмүүсээ бас хүндэлдэг энэ юмнууд бод тегээд бүр сайн л одоо а хүчтэй л одоо хиймээр байгаа юм да. Аа. За тэгэд ер нь бол манай мөгийн хэлэх гээд байгаа санаа залуучуудад ойлгуулах гээд байгаа зүйлийг бол сонсож байгаа улсууд маань ойлгож байгаа бах. А тэгээ та бүхэн бас мөгөөртэй мэн санаа нэгдэж байгаа бол яг энэ одоо подкастын дор өөрсдийнх нь сан сэтгэлийг нин уг хэлээрэ бид өнөөдөр дуурж байж бид өнөөдөр бие биендээ хилж байж тэ энэ бүх байдлыг бол засаж залруулна. Тэрнээс үүш одоо муухай байдлыг, энэ муухай бүдүүлэг байгаа би биндээ хүн ёсоор ханддаггүй те. Энэ байдлыг зүгээр л хараад өнгөрөөл чимээгүүл явах юм бол энэ байдал магадгүй таны дөнгөж төрсөн хүүхдийг таны насан дээр очиход хүртэл байж л байх болно. Тэгэхээр та энэ өөрийнхөө үе дээрээ өр хүүхдээ том болохоос өмнө энэ муухай байдлыг өөрийнхөө энэ үе дээрээ л цэг тавих хэрэгтэй. Энд бол манай залуучууд санал нэгдэж бол энтэй бол тэмцэх байхаа. Тэгээ ер нь бол манай залуучууд бас ер нь бол ингээд айгүй юмыг ойлгодог болсон юм шиг надад харагдсан. Одоо жишээ нь би ингээд гарцсан дээр зогсоод ингээд байж хахад бүр хараач юм улаан гэрэл атсан байхад явах гэж байгаа нэг хөөе улаан гэрэл гэж хэлж ах жишээний те. Тэгэхэд нөгөө хүн чинь өө тийм байж тээ гэдэг. Айгүй ухамсарлаа те. Ногоон гэрэл гарахыг эн чинь өөр юм жижиг гээ юм. Гэт бит хоёрын яриа ингээд сонсох нь жижиг гээ юм яриад байгаа юм шиг мөртлөө. Эн чинь өөрөө цаана айгүй том соёл яваад байгаа байхгүй. А тэгсэн мөртлөө манай монголчууд ийм байхгүй энийг ерөөсөө анханасаа чаддгүй болов гэд ингээд бодохоор гадны нутагт очихороо чухам тэдний соёлоор нь чухам айгүй соёлтой болчихдээ. А тэнгүүтээ Монголдо ирэхээр одоо яадх юм бага. Би л нэг одоо тэг их орондоо ирсэн шүү. Би л нэг их орондоо ирсэн юм шиг чөлөөтэй хог хайж болно. Би л нэг одоо их орондоо ирсэн юм шиг чөлөөтэй нус цэрэг гудамжинда хайж болно гэсэн бодол суучдаг юм уу? Яадх юм. Нэг л тийм ирэх чөлөөтэй болчихдг юм бэлээ. Уг нь бол өөрийнх нь нутагтаа бүр илүү гоё те. Илүү хайртай. Илүү одоо тэр нотго сурж мэдсэн зүйлээ энд ч нэ одоо хэрэгжүүлж босстаа бас түгээмээр те баймар. Тэгээ одоо яг төвшөө хэлдэг үнэ л дээ. Одоо ингээд нэг жижиг гин чим шиг ингээд амар далаацтай том сэтгэв бохоо. Одоо залуу гэр бүл гэдэг чинь те. Яг хамгийн одоо Монгол улсын одоо машинаар бол одоо мотор нь. Тэгээд дээрэс нь яг итрийн одоо энэ залуучуудад дэмжих асуудал нэ тэргээд би одоо шууд аль түрүүн бол яг өөрийнхөө хувьд хэлж байгаа шүү дээ. Ямар ч ч одоо юу байхгүй таатай орчин байхгүй залуучуудаа гэх тээ. А өөр бодолтой хүмүүс үуч бална. Бол үгүйсэхгүй. Гол нь ерөөсөө жоохон салих гараад тээ бас гадаа явж болох. За энэ ч яавал яаж бүр цороч чинь. Зүгээр. Таг ана. За тэгэхээр тэгтээ энэ сэдвийг бид нар бол ярьж ийж олон талаас үзэл бодлоо бас хуваалцж ийж тэнцэнэс одоо хоёрыг бодож тэ тунгаах хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүйгээр ингээл ярилцахгүй өөрснөө бодохгүй эсвэл бол ингээл юу ч хинч ингээд тэр нэг мессеж дуугарч нэг дохио өгөхгүй бол хинч нэг анхаарахгүй яваад байгаа байхгүй. Тэгээ өнөөдөр бол яг төвшөө маань бас гоё сэдвийг хүндэж ярьж. Гэхдээ би нөө өөрөө яг тэр талаас бол айгүй сайн мэдлэг боловсрол бол байхгүй. Одоо гэр бүлийн хөгжил мөгжил гэдэг юм юу байдаг шүү дээ. Эхэлтэс одоо дүүрэг болгонд байдаг. Яг ямар одоо ажил хийх юм би бол мэдэхгүй. Гэхдээ тэдэр бол мэдээж одоо ингээл нөт төсөвтэй, зоригтой ингээл хийгээл явж байгаа л баг. Тэгэхдээ манад бол нөт яг үр дүн гарахгүй гэдэг нь тэгэл бас л нөгөөх уус төртөгөл холбоот болчиход байгаа байхгүй. Түнс сайн төслүүд үл явж байгаа гэж итгэлтэй байдаг. За. За подкаст маань бас энэ төрөд өндөрлж байна. Тэгэхээр одоо төгсгөлт нь бас нэг залуучуудынга нэг гоё урайсан тий. Нэг гоё нэг гэрэл асаасан зүв байлах гэсэн нэг сайхан урайлаг чи хэлээд өнөөдрийнхэн подкастыг дуусгая гэж бодож байна.
Тэгээ таны хэлсэн тэр урайлгыг сонссон залуучууд маань бас үнэхээр л нэрэ бидэнд энэ л дутагдаад байгаа. Энийг л хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэр бас нэг сэтгэлтэн дэм өгөх болов гэж бодож байна. За, таны урайлгыг сонсъё. За. Залуучууд одоо яг илүү ихийг одоо манхам бол нот бас юу болцсон байгаа л да. Илүү их одоо одоо сошиалэр бол яагаад байна те гоё ном унших хэрэгтэй байна. Залуучууд өшөө их сурж боловсруулж илүү их ажиллах хэрэгтэй байна. Тэгэд маа Монголын залуучууд бол Монгол залуучууд бол одоо ер нь бол маш их төвчээр оюуны потенциал хүч хөдөлмөр бүх юм байгаа. Тэрийг харин 100 ашиглараа л гэж залуучуудад уриалжилмаар байна. За, баярлалаа. Тэгэхээр сонссон хүн танд бол маш их оюуны потенциал, маш их боломж байгаа. Тэрийг та 100% ашиглараа, битгий залхуураа, битгий хойшин суугаараа, альва нэг бодож исэн зүйлээ битгий хойшин тавиараа, хийж бүтээе гэсэн зүйлсээ цаг алдалгүй хийгэрэй гэдэг ийм сайхан уриалгыг манай мөгийн маань тавиад өнөөдрийнхэн подкастыг өндөрлж байна. За, тэгээ бид хоёрын подкаст та хамт байж сонссон танд баярлалаа. Та бит өөрийн подкастны дор коммент бичгээ мартаа. Баяртай дараагийн подкастаар уулзъя.